Сайн байцгаана уу? Mobicom Facebook хуудаснаас уламжлал болгон зохион байгуулж байгаа 7 хоног бүр бэлэгтэй уралдааныхаа 14 дахь ялагчийг тодруулахад бэлэн болоод байна. 14 дахь уралдааны бэлгээр бид манай интернетийн Wi-Fi төхөөрөмжийг бэлдсэн байгаа. За, энэхүү уралдаанд оролцохын тулд та коммент хэсэгт бэлэг авах шалтгаанаа бичээд мөн өөрийнхөө Facebook хуудсанд public тохиргоотой share хийж Mobicom-ийн Facebook хуудсанд лайк дарах гэсэн гурван үндсэн нөхцөлийг хангасан тохиолдолд уралдаанд оролцож мөн ялагч болох боломжтой байсан юм шүү. Уралдааныхаа постыг бид 9 сарын 24-нд зарласан байгаа. За, одоо бид ялагчаа тодруулна. Ялагчаа Woobox сайтын тусламжтайгаар тодруулдаг. Манай уралдаанд байнга идэвхтэй оролцдог хэрэглэгчид маань хэдийн мэддэг болсон байх аа. За, энд коммент хийсэн бүх хэрэглэгчдээ чеклж өгөөд Pick Winner товчийг дарахад ялагч маань тодорхойлно. За, товчоо дараад ялагчаа тодруулцгаая. Ялагч маань тодорсон байна. Марал Энх Эрдэнэ гэсэн Facebook хаягтай хэрэглэгч маань ялагч болсон байна. Одоо бид постны дор бичсэн хэрэглэгчийнхаа сэтгэгдлийг хамтдаа хараад мөн бусад болзлоо хангасан эсэхийг нь шалгах болно. Яцаа. Мартсан биш. За, энд байна. Одоо ялагчийнхаа Facebook хаяг руу орж өөрийнхөө Facebook-т public тохиргоотой share хийсэн эсэхийг шалгах болно. За, энэ чинь 9 сарын 29-нд public тохиргоотой share хийсэн байна. За, 3 дахь болзол болох Mobicom-ийн Facebook хуудсанд лайк дарсан эсэхийг бид лайк дарсан бүх Facebook хуудсуудаас дундаас нь хайж гаргаж ирдэг байгаа. Тэгэхээр хэрэглэгч маань маш олон гоё Facebook хуудсуудад лайк дарсан тун идэвхтэй хэрэглэгч байна. За, энэ гарч ирлээ. Mobicom-ийн Facebook хуудсанд лайк дарсан байна. Ийхүү Марал Энх Эрдэнэ Facebook нэртэй хэрэглэгч маань ялагч болсон байна. Бид тун удахгүй тантай холбогдож бэлгийг нь гардуулан өгөх болно. Та бүхэн манай дараа дараагийн уралдаануудад идэвхтэй оролцож ялагч болоорой.